Сайн байцгаана уу? Баяр байна. Дэлгүүн байна. Худалдаа хөгжлийн банкнд ажиллаж эхэлсэн цагаас эхлээд хоёулаа сагсан бөмбөгөөр хичээлдэг учраас банкнд орж ирснийхээ дараа сагсан бөмбөрийн шигшээ багт багтаад, тэгээд бас гэр бүл болсон байгаа. Хоёр хөөрхөн хүүтэй. Худалдаа хөгжлийн банкны шигшээ багт одоо 8 хичээлдээ хамтдаа тоглож байгаа юм байна. Тэгээд энэ бүх цаг хугацаанд ер нь бол ажлаа хийнэ, хажуугаар нь сагсан бөмбөгөө тоглоно. Тэгээд дээрэс нь аав ээжийнхээ үүргийг ч гүйцэтгэнэ, бүх цаг үед ер нь хамт байдаг гэж хэлж болно. Тэгээ ерөнхийдөө банкны системд ороод зүгээр хүсэл мөрөөдлийг хаяхгүйгээр сагсан бөмбөгөөр өрсөлдөж тоглох сонирхолтойгоор манай банкны хувьд бол мөн адил сагсан бөмбөг болон бүхий л спортыг маш сайн дэмждэг. Тэрнээсээ ч илүү бид нар их ажиллах эрч хүчийг, урам зоригийг авдаг. Мөн гэр бүлийнхээ хүнтэй учирсан миний амьдралын бас нэг сайхан аз жаргалтай мөчдийн нэг байгаа. Тэгээд худалдаа хөгжлийн банк тэр ялангуяа тамирчид нь маш тийм мундаг, байнга түрүүлдэг гэдэг байхдаа би оюутан байхаас эхлээд ер нь худалдаа хөгжлийн банкнд оръё гэж бодож байгаад орж ирж байсан. Тэгээд банкны шигшээгийнхэн орж ирээд банкны шигшээ багийнхан бол ерөөсөө хоёр дахь гэр бүл, зүгээр нэг тэмцээн дээр уулздаг хүмүүс биш, бүх цаг үед сайн ах эгч нар, сайн найзууд, сайн дүү нар гээд яг нэг гэр бүл шиг болдог. Тэр ч утгаараа манай банкнд бол маш олон шигшээ багууд байдаг. Тэр тусмаа сагсны багийнхан маань бол хамгийн мундаг, хамгийн хайртай хүмүүсийн маань нэг. Тэгээд энэ банкнд орж ирж шигшээ багт багтсандаа маш их баярлж бахархаж явдаг. Ерөнхийдөө залуучууд, залуу үеийнхэн дээр илүү чиглэж байгаа. Тэрнээсээ ч илүү ур чадвар ахисан залуу хүмүүс орж иж байгаа. Би тэрийн хувьд ч гэсэн хүсэл сонирхлоо хаяхгүйгээр цаашдаа банкндаа ажиллаа, ингээ хажуугаар нь сагсан бөмбөгөө дуртай спортоор хичээлээ цаашдаа зогсмостой аз жаргалтай ажиллаж явна гэж. За. Намайг Бэлүн гэдэг. За, Дөлгөөн Баяраа хоёрын яг шигшээ баг, сагсны шигшээ багийн хамгийн ойр одоо найз нь гэх юм уу энэ хоёрынхоо. Анх одоо Баяраагийн маань эхнэр Дөлгөөнөө анх банкнд орж ирээд сагсны тэмцээнд ингээд анх эхнэрийгээ хараад бид нарт ингээд ярьж ийлаа. Ийм хөөрхөн охин орж ирсэн байна. Надаа ингээд таалагдж байна. Би ингээд энэ охинтой, энэ охины одоо дугаарыг олж авмаар байна гэдэг ч юм уу. Тиймэрхүү юм ярьж ийлаа. Энэ хоёр маань хоёулаа банкндаа ингээд ажил мэргэжлээрээ ингээд банкндаа ажиллангаа спорт хамтлагийн одоо энэ нэг гэр бүл болсон сагсан бөмбөгийн шигшээ багийн хоёулаа тамирчин болцсон ингээд явж байна. Одоо энэ хоёр маань тэнгисийн эрэгт хэрвээ орсон бол нэг юм хоёулаа ингээд нэг юм сагс тоглодог, тэгээ ингээд нэг хоббигоороо нийлцэн хэнтэй ч өөр контакт хийхгүй нэг юм хэлхэлтэй яваад байдаг хоёр гос байх байсан юм болоо гэж бодож байна. Монгол улсын хэмжээнд нийт банкны ажилтны баярын өдрийг тохиолдуулан нийт банкируудад банкны ажилтны баярын мэндийг хүргэе. Тэр тусмаа ТТБ-чүүддээ баярын мэнд. Баярын мэнд.